Ажиллагааны дараа орон нутгийн хэвлэл мэдээллийн хан сонирхсан асуултаа асууж санал бодлоо хуваалцлаа. Би яг эргэн хүний хавьд бас нэг хамгийн гол чухал зүйл анхаарал хандуулах чий гэж хүсэж байгаа. За Дорногов аймагт бол төрх хэмлэг баригдаж байгаа. За энэ төрх хэмлэг бол 2011 онд шава тавьсан. Энэ шав тавьснаас хойш бол одоо 5 жилийн ардаа өнгөрүүлсэн байна. Тэгээ ээж нарын хувьд гэх юм бол хамгийн тулгымцсан асуудал байгаа. За Дорногов аймгийн төрх хэмлэг бол 25 ортой 20 эмнэлгийн ээж амарцсан эхчүүдийг авдаг. А 5 нь бол эмэгтэйчүүд зориулсан ийм одоо эмнэлэг боловч одоогийн байдлаар эрүүл мэндийн яамны захиалгаар цаанаас захиалсан учраас өнөөдрийг хүртэл ашиглалтанд ороагүй 5 жил одоо 5 компани нүүр үздсэн. Ашиглалтанд ороогүй ингэж байсаар байгаамаа. За одоо сая гал одорт арга ярьж байгаа л орон нутгийн хөгжлийн санг ингээд хүүхдийн ордонд одоо төсвийг хэлэлцүүлдэгээ, төслийг хэлэлцүүлдэгээ гэж байна. Гэтэл яг ингээд аймгийн одоо нэг орон нутгийн хөгжлийн сангийн төслийг хэрэгжүүлэх хэлэлцүүлэхээр аймгийн сайн шин цумын иргэд илүү их одоо энэ хүүхдийн ордонд цугладаг учраас сайн шин цумын одоо төсөл эренбэрэ дээшээ нэг рүү гарч ирээд нөгөө нэг сумын 14 сумын бусад сумын одоо төсөл доошоо нөөх юм агтл их байдаг. Тэгэхээр илүү одоо бас энэ сумд руу хүрч ажилласаа гэж тавхны хүсэж байна. Биднес бол өдөр болгон одоо Дорногов аймагаас ингээд мэдээлэл бэлдээ явуулаад байна. Тэр манай телевизийн эфирээр бол байн гарч ин 20 минут нэвтрүүлэхтэй. Тэгээ мэдээ бас байгаа. Тэгэхээр бол та бүхэн бол хэрвээ төв орон нутгад биднүүсийн дуу болоо хөрөөсэй гэх юм бол манайханд хандаж болно. Бичгээр саналаа өгч болно. Очоод ярьцлага өгч болно. Тэ? Манай сайт дээр мэдээ өгч болно. Үнийг шийдвэрлэхэд удирдлагуудын зүгээс хэрхэн анхаарч байна вэ? Ард иргэдийн одоо санал өгсөн ажлууд хэрхэн бодит үр дүнд хүрч байна? За эдгээр асуудлуудад бид өнөөдөр эхлэн хариулт тавих болно.